Шинэ байранд орсон сайхан байна шүү. Хэн бэ? Оо за. Хүүе, сайн уу? Хөө. За наашир орооч. Хөөх ёстой сайхан байранд орсон байх шүү дээ. Ерөө энэ үгүй очиж нөгөө чоно борооноор гихцээр Бадмаа за юу хийж аваа юм бэ? За болиоч дээ, сайн хүн санаагаараа штэ. Манайх чинь энэ байранд амьдардаг шүү дээ. Тэгээ харин танайхыг одоо энэ байранд орсон байна гэхээр чинь одоо сонирхоол танайх чинь одоо бас догчиж амжаагүй л ах шиг байна шүү дээ, тий. Амжаагүй дөнгөж шинээр юмаа хийж танайх энэ байранд байдаг юм уу? Тийм шүү дээ. Хаана байна? Яг энэ доод талын давхарчтай манайх. Манай доор гэсэн үг үү? Тийм шүү дээ. Угаасаа л доор заяатай гэдэг шиг. Тий. За найз нь яг энэ хөөрхөн байрыг авчаад л хүүхдүүдтэйгээ амьдрах гал байж чинь. Танайх тэгээд одоо нөгөө хэдэн юу гэдэг билээ? Тасалгаатай юм ба. Харин өрөө цөөхөн. Ээ чаваас тэгнэ ядарсан улсууд чаваас гурвалхнаа болохоор ч бас багтаж шингэхгүй маа. Тэгээд чаавас 2 0-той нэг мастер унтлахын өрөөтэй тэгээ нэг 3 өрөө байранд л орлоо шүү дээ одоо. Мастер гэдэг чинь нөгөө унтлахын өрөөнд 0-той юу? Тийм шүү дээ. Би бас мастертай бай гээд. Аа за. Тэгээд гисэн чинь бас унтлахын өрөөнд 0-той юм гэхээр би дэмий юм байна гэж бодоод найз бас дэмий. Бас чинь дээр үеэсээ бас гэртээ 0 гэдэг за мэдэхгүй. Тэгээ найз нь угаас энэ хоёр өрөө байрыг авсан хөөх авсаахан гээд. Аа зөв. Одоо тэгээ энэ одоо машины зогсоол могсоол ёстой амар юм уу? Найз нь одоо машин бариад орж ирэхэд ерөөсөө хүссэн газартаа л тавьчихж байгаа юм чинь ерөөсөө. Миний найз чинь машин барьж чаддаггүй лөө. За чамд тэгвэл нэг зогсоол хамаагүй юм байна. Намайг машины зогсоол юу зогсоол гэдэг чи авах уу гэсэн. Би хэрэггүй гэсэн би. Машин барьж чадахгүй юм чинь одоо угаасаа чипээр яах вэ тэ өгшөө би. Яах вэ? Яах вэ? Хүч найз энэ доод талдаа харин доор ойрхон үйлдвэрийн талбайтай дэлгүүрүүд амар юм а тийм ээ. Оо харин яг энэ орчны доор дэлгүүртэй юм биш. Оо найз нараа одоо яг 3 дахь дэлгүүрээ одоо нээх гээл одоо бас нөгөө нэг газартайгаа хөөцөлдөөд л одоо бараа таваараа татаал. Юу ярих юм бэ? 3 дахь энэ доод тал танах юм уу? 3 дахь шүү дээ. Одоо энэ зүүн талд байна, баруун талд байна. Одоо энэ хойно нээх гээд байгаа шүү дээ найз нь. Энэ хойно Ямар хойно нээх гээд байгаа шүү дээ. Би ер нь энэ авир дэлгүүр гэхдээ орохгүй гэж бодож байгаа. Ер нь захаасаа л цуглуулъя гэж бодож байгаа. Яг дэлгүүр нь ойрхон юм билээ. Үгүй хөршүүд нь ямар найрсаг юм бэ? Сая энэ хөгшнийг энэ юм зөөх гээд гэсэн чинь өргөөд оруулаад ирээ. Тэгэлгүй яг та одоо ер нь хамгийн соёлтой нохойдоод бас юм гэж бодоод тэгсэн чинь үгүй юм бэ. Энэ чинь хөршүүд чинь сайхан зөөж өгөөд ямар соёлтой дээрээс нь энэ чинь одоо хүй хараад ах нэ. Өвөлдөө утаагүй сайхан агаартай зундаа энэ чинь лагерт байгаа юм шиг мануус одоо хэрэгтэй юм шүү дээ. Үгүй чи зүгээр наад зах нь бод. Одоо энэ хотгоны чинь нэр нь агаартай. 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 Агаартай гэж байгаа сте. Үгүй тийм юм биш үү? Агаарт л одоо гарч ирэх. Одоо хөгшин настай бид нар чинь ер нь агаар сайхан, агаар сайтай газар байхгүй. Одоо тэгээд энэ богд уул руугаа сайхан гүйгээд гарчихна. Тийм ээ. Одоо тэгээд миний найз чинь одоо хөл муутай одоо гүйж чадахгүй л байгаа. Найз нь ёстой гүйгээл гарчиж байгаа шүү дээ. За. Найз нь одоо хүүхэд мүхд орж ирээ сүү муу цай байгаа чинь аргагүй. Чи одоо энэ доод талын гэр лүү ор. Тий. Аа зөв. Харин тийм ээ бас гэрт бас дондог дуудаад бас залгаад байх юм аа. Бас айгүй хэцүү юм. Дондог танаад байгаа юм уу? Тийм штэ дондог битөр чи дондог чи одоо энэ насны бүхсэн цайгаа хувааж ууя ч гинүү одоо ямар юм бэ те. Одоо мэдэхгүй ээ одоо бас суух л юм байх. Одоо сайн мэд. Би одоо байранд орлоо цайгаа хувааж ууя гэсэн чи. Амжихгүй. За чи яваач те одоо тэгээд. Найзаа чи одоо хар багын найзууд үж битгий нэгэнтээ ингэж атаархаж ил та чи одоо атаархсан санаа зов. Атаархсан юм байна. Санаа зов. За найз нь тэгээ аяар манайхаар орж ирээрээ за юу. За орохгүй чи найз. Тэгээ сайхан төхнөд хэрэгтэй юм байвал найздаа хэлээрэй. Найз нь туслая шүү одоо за юу. За. Юу дондог байранд оръё цайгаа хувааж үү гэсэн чи амжихгүй найз нь хашаа байшиндаа байна гэсэн. Дээрээс нь байнга дэвсгий шүү эднийхээс. Янзын сайхан том балконтой юм а. Үгүй зундаа эндээ сайхан юм дээрсэж байгаа да хүүхдүүдтэйгээ нар эвэр уул харагдаад. Оо ирсэн юм а. Гадаа гоё нарлаж исэн юм уу та? Харин тийм ээ. Нарт гоё тусаад тэ. Үгүй. Том цонхтой гоё агаад. Гоё байна. Эмээ баярлаад ёстой нэрээ үгээ хэлэхийн аргагүй ёстой нэрээ магна тэнэн гэдэг шиг сайхан байна. Эмээ сая би Бадмаа эмээтэй зүрлөө. Бөөн уур болцсон явж байгаа юм. Нохой Бадмаа харин энд амьдардаг юм байна миний охин. Үгүй. Үгүй тэгж. Доод талын давхартай ёстой манайх ёстой матрастай матрастай хэдэн өрөө мөрөө юу юу мастер тэг нү томор томшл гарлаа новшчээ харин. Хүү эмээ Бадмаа эмээ тэгж болохгүй штэ. Энэ байр чинь Бадмаа эмээгийн хойлонд нь хөнгөлөлтөө өгч байгаа байхгүй юу? Бадмаагийнх юм уу? Тийм штэ.